За мөнгөний бодлогыг дэмжиж үг хэлж байна. Мөнгөний бодлого төсөв хоёр өөр уялдаа холбоотой нэг зүг харж аж Монгол улс өнөөдөр эдийн засгийн бий болгосон өсөлтөд хадгалж хөгжил рүү явах бололцоо бүрдэн хөрөнгө оруулалтыг татна. Нөгөө талаасаа энэ сарлж экстальтад үүсэж байгаа нөхцөл байдлаас цаашдаа богино хугацаанд гарыг үл энэ хоёрыг л уялдуулах тал дээр Монгол банк санхүүгийн зохицуулахороо улсын хурл засгийн газар нэг зүг харж хамтарч ажиллах зайлшгүй чухал байна шүү гэдгийг нэгт хэлье. Хоёрт нь төв банкны хувьд би өмнө ч бас хэлжсэн энэ ажлын байр бүтэемчтэй ажлын байр бий болох асуудал бас нэг гол үүргээ. Тийм учраас та бүхэн маань одоо энэ оруулж байгаа төрөөс баримтлах мөнгөний бодлого дээр тэр ажлын байрыг ихээр нэмэгдүүлэх тал дээр илүү их анхаарах чээ гэж хүсэх байна. Сая хэлж ийн иргэдийн орлого 16% өссөн сүүлийн 16.7% өссөн сүүлийн 10 үеэр дараалаад орлого өссөн байгаа. А тэгэхээр иргэдийн энэ орлого нь өөрөө бас орлогоос зарлах нь давж гарсан энэ үзүүлэлт харагдаад байна гэхээр иргэд манд хэрэглээний зээл их аваад байна уу? Хэрвээ хэрэглээний зээл их аваад байвал зээлээс зээлийн хооронд амжирад энэ нь өөрөө бас иргэд эргээд нөгөө зээлийн ард гарч чадахгүй худалдаа авах чадвар нөлөөлмөө энэ байдал үүсэх учраас хэрэглээний зээлийг танах тал дээр илүү сайн бодлого явуулж харин тэр тэтгэврийн зээл болон бусад болцоотой зээлийг нэг оронтой тоотой хүүрүү оруулах гэдэг юм уу энэ тал дээр бас та бүхэн манд бодлого гаргаж анхаарч ажиллахгүй бол ил бас болохгүй байна гэдгийг хэлхийг хүсэж байна. Яагаад гэвэл нийгмийн даатгалын төлөлтийн 2018 оны статистикээс үзэхэд өрхийн орлого 900 сая төгрөгөөс доогуур гараад байгаа хгүй 53% нь гэж байгаа. Гэтэл өнөөдөр бид нэр эх хонд инфляцтай уялдуулж цалин хөлс нэмнэ гэд зарлаж байгаа. Тэгэхээр энэ бүхнийг л уялдуулах гол эргээд одоо энэ царилж агсаалт юм уу эсвэл одоо янз бүрийн улс төрийн нөхцөл байдал шалтгаануудаас болоод хэрвээ төгрөг валютын ханш өсөх магадлал байх уугүй юу энэ төгрөгийн үн цэнийг хадгалах валютын ханшийг өсөхгүй байх төгрөгийн тогтвортой байдлыг хангах тал дээр л одоо нэг номерт анхаарч ажиллах бол эргээд инфляц энэ өсөх энтэй уялдаад бид нөгөө цалин хөлсөө инфляцтай уялдуулж нэмнэ гэж зарлсан байгаад байдаг. Энэ бүхэн өөрөө эдийн засаг төсөв дээр том ачаал авчирчих ийм аюул байгаа учраас энэ бүхэн дээр их сан анхаарч ажиллах хэрэгтэй байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За хоёр дахь гол зүйл ипотекийн зээл шүү. Энний санхүүжилтийг бид зайлшгүй нэмэх хэрэгтэй. Энэ 60 тэрбум бол өстө амнчгүй хамарчгүй гэдэг шиг юм болоод дуусна. Тэгэхээр бид нэр одоо энэ гэр хорооллыг барилгаж явуулах утаанаас салахыг нэг намрын зорилгоо болгоцсон байгаа энэ тохиолдолд санхүүжилтийн асуудлыг шийдэж энэ ипотекийн зээлийн санхүүжилтийг нэмэх энэ дээр арилжааны банкудаа хилцэл бас хилцлийн ширээний ард суух энэ тал дээр бол илүүтэй бид анхаарах хэрэгтэй байна. Ялангуяа тэр гэр хорооллын газрыг чөлөөлөөд тэнд барилга байшин барих эсвэл хашаандаа ингээд коттеж юм уу байшин бариад амьдрах халаагуур цахилгаан халаагуур ашиглах байшингаа дулаалах аянуудад гэр хорооллынхан маш эрчимтэй ингээд нэгдэж орж штэ бүр өрхийн юм холбоо байгуулаад 200 300-аар орж ийн ийм айлуудыг бид дэмжих хэрэгтэй байна. Ягаад гэвэл одоо жишээ нь цахилгаан халаагуур ашиглаад янд нь хүн жирлэнгоос салаад байгаа гэр хорооллын иргэдэд бид өнөөдөр ямар ч урамшуул байхгүй байгаа байхгүй юу? Шинэ байранд авах 6 сая төгрөгийг нөөтгөөд буцаан олгож байгаа хэрнээ гэр хорооллын иргэдийг ингэж байшин савнд орж амьдралаа дээшин татчихад технологийн дэвшлиг ашиглаж авах бидний дэмжлэг бага байгаад байна. Журам гаргадаг тэр нь хэрэгжихгүй байгаад байна. Ягаад гэвэл санхүүжилтээр очиод гацчихад байгаа. Тэгэхээр энэ тал дээр төрөөс баримтлах мөнгөний бодлого төсөв 2 дээр бид уялдаа холбоотой асуудлыг цэгч шийдэх ёстой шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За баярлалаа.